Сайхан бэлэгдэлтэй барилдаанд сайхан барилдаж төрүүлсэндээ баяртай байна. Тэгээд манай бөхчүүд маань бүгд бэлтгэл сургалт жигдрээд формд ороод одоо ер нь бүх өрсөлдөгч чанга голцсон, одоо яг бүх ингэж өндөр өгсөн үед гэж сайн барилж байхдаа маш их баяртай байна. Өнөөдрийн барилдаанд бас Монгол цэргийн өдөр гээд бас ойн барилдаан, тэгээд хилчийн спорт хороо, хил хамгаалах ерөнхий газар, хөлийн цэргийн тусгай салбар, тэг 208 дугаар анги болон одоо Монголын хөлийг хамгаалж байгаа цэргүүддээ, одоо алмаа агч нартай үнэхээр хүнд хэцүү нөхцөлд ажилладаг. Тэгээд бас тэдрийгээ бодож сайхан баяраар баярын өдрөөр нь бас сэтгэлийн цэнгэл эдлүүлсэн байх гэж бодож байна. Тэд нар маань болохоор бас үнэхээр хөдөлмөрч, хүнд хэцүү одоо орчинд ажилладаг үнэхээр хөдөлмөрч хүмүүсүүдийг таартай бас баярлаа гэж хэлье. Тэгээд сайхан барилдаанд сайхан барилдаж төрүүллээ.